дэлхийн Экспо 2000 үзэсгэлэнд манай улс оролцож байгаа маа. Өнөөдөр Монголын өдрүүдийн нэгтэн ажиллах болжээ. Манай улс үлдэг гөрвөлийн өндгнөөс эхлээд олон сонирхолтой үзмрүүдийг дэлхийн хэмжээний энэ томоохон үзэсгэлэнд дэлгэн харуулж байгаа. Зоогчтой Шанхай Экспо дэлхийн үзэсгэлэн зохиогдож байгаа Шанхай хотоос мэдээлж байна. Тэгэхээр яг одоо Шанхай Экспо 2010-ы дэлхийн үзэсгэлэнгүйэр зохиогдох Монгол улсын үндэсний өдөр арга хэмжээний албан ёсны нээлтийг тохиолдуулж Монгол улсын төрийн талбайг мандуулж төрийн дурлыг ихшүүлүүлэх гэж байна. Ингэснээр Монгол улсын үндэсний өдөр арга хэмжээний албан ёсны нээлт болж байгаа юм. Хөгжил дэвшлиг харуулах зорилгоор анх Лондон хотод зохион байгуулагдж байсан энэ үзэсгэлэнд оролцогч орнуудын тоо жилээс жилд нэмэгдсээр байгаа маа. Шанхай Экспод 189 орон олон улсын 57 байгууллага оролцож өөр өөрсдийн өнгө төрхийг илэрхийлсэн өргөн зочныг бүрдүүлжээ. Өнөөдөр улсын Монгол улсыг сурталчлах өдрөлөкт гадаад харилцааны сайд занданшдар дэлхийн үзэсгэлэн зохион байгуулах орооны ерөнхий комиссар Хуа Жин Дуа болон албаны бусад хүмүүс оролцжээ. Өдрөлгийг нээж Монгол улсын төрийн талбайг мандуулсны дараагаар үндэсний уламжлал ёс заншлыг харуулсан урлагийн тоглолтыг олон нийтэд сонирхуулсан байна. Өнгөрөгч 5 дугаар сард нэгдсэн Шанхай Экспог 6 сарын хугацаанд 60-70 сая хүн үзэж сонирхно гэж зохион байгуулагч нь тооцолж байна. Одоо үзэсгэлэнг нийтдээ 51 сая хүн үзэж сонирхснаас Монголын үзэсгэлэнгийн танхимд 2 сая гаруй хүн зочилж дурсгалын зугаан татуулсан байна. Энэ үзэсгэлэн том багтлалтгүй улс орон болгон дэлхийд дахинд өөрийгөө сурталчлах боломжийг тэгш олгодгоороо онцлогтой байна. Өнөөдөр бид хятадын ард түмний түүх соёл хөгжил дэвшлийн нэг төв болоод байгаа Шанхай хотоо зохион байгуулагдчихгүй Экспо 2010 дэлхийн үзэсгэлэнд тусан садж энэ хүү ах хэмжээгээр дамжуулан дэлхийн бүх улс үндэстний хамтаар Монгол улсынхаа түүх соёл, зан заншил, олон дамжилтаа дэмжин үзүүлэх ховхон завшаан тохиолдсонд туйлын баяртай байна. Шанхай Экспод өнөөдөр зохион байгуулагдсан Монголын өдрөлгөөр хятадын томоохон хэвлэл мэдээллийн хэрэгслүүд манай улсын тухай мэдээ сурвалжлага нийтэлж дэлхийн нийтэд хүргэжээ. Мөн Монголын соёл урлагийн байгууллагууд үндэсний дуу хоор цамын бүжиг бүхий өрмөц тоглолтыг зохион байгуулсан байна.